За баярлалаа. Би хууль зүйн байнгын орон дараагаас асуумаар байна. Болох уу хаа гэж бодож байгаа. Тэгээд энэ хууль гарах ёстой яг үүл гарах ёстой хаа. Тэгэхээр цаг үеийн мөн үү гэдэг дээр би бол эргэлзэж байгаа. Тэгээд яг энэ хуульд одоо шааш сайжруулах бод гэсэн байдлаар нэг дөрвөн зүйлийг тодруулъя. Энэ торгох шийтгэл 100-аас 200 сая хүртэлх дүн байгаа. 200 яг одоо бол 100 сая байгаа. Гэхдээ 3-ийн 4-дүгээр зүйлийн 2 дахь залдаар 200 сая төгрөг хүртэлэр торох боломжтой байгаа. Энийг одоо бид хилцүүлгийн явцад багасгах боломжтой юу? Банк орон дээр ийм боломж байна уу? Тодорхой тайлбарлаж өгнө үү? 200 хүртэлх сая төгрөгийг тооцохдоо ер нь юг үндэслсэн бэ гэж? Яг юг үндэслсэн? Баг мөнгө гэдэг байгаа юм уу? Их мөнгө гэдэг байгаа юм уу? Аж ахуй нэгжд бол бага байна аа. Хэвлэл мэдээллийнхэнд бол их байна гэдэг байгаа юм уу? Би энийг тодорхой болгож өгөөч гэж хүсэж байна. За, эрх хасах шийтгэл дээр 17 зүйл эрх хасж байгаа, тусгай зөвшөөрлийг үгүй болгож байгаа. Ер нь бол эрхээ аавн тусгай зөвшөөрөл аавна гэдэг бол хүний амьдралын бараг 15 жилийг зарцуулдаг зүйл шүү дээ. Тэгээ ганцхан зөрчил дээр үндэслээд энийг бол ийм 17 зүйл заалтаар хэтэрхий хавтгаарлуулан ирэх хасах нь зохимжгүй гэж үзэж байгаа. Урчлан сануулах үйл ажиллагаа хуулинд байна уу? Ирэх хасахаас өмнө тусгай зөвшөөрлийг үгүй болгохоос өмнө торгохоос өмнө урчлан сануулах та ийм зүйл хийж шүү, энийг тэдний сарын тэдний дотор зогсоогоороо, тэгэхгүй бол бид дараагийн хариуцлагаа хүлээлгэнэ гэсэн ийм сануулах зүйл байна уу? За, мэдээж баримт ярилж чинь. Баримтлах гэдэг бол уулын зөрчлөлийн хуулинд бол дэмил зүйл байгаа юм л да. Энэ өнөөдөрх баримтлж байгаа хүмүүсээ хаана хорих юм бол гэдэг дээр тодорхой тайлбарл байна уу? Хаана авч хорих юм бэ? Нөгөөгөө хэрэгтэнтэйгээ хамт хорчих юм уу? Эсвэл за, дөрөвдүгээр асуултыг би хууль зүйн сайдаас асууя. Төрөн бас та тэр давхурдал гэдэг дээр хариулт өгч байна. Тэгэл 87 зүйл заалтаар давхурдж байгаа. Нэг зөрчлөөр хоёр одоо аж ахуй нэгжин шитэр ажилчны тэр торгож байгаа. За, энэ бол арай болохгүй баха. За, эрв зүгээр хардаад юм уу, янз янзын байдлаар Ганбатар өөрийнхөө эрх ашигийг хамгаалах чинь гэсэн байдлаар асуудал хандаад тийм өнцг мөнцг яриад байгаа бол юу, зүгээр л компани торгочихгүй да. Компани л торгочих болно шүү дээ. Ажилтны нь яах вэ? Сая төгрөгийн цалин авч байгаа хүн тэр 30 сая төгрөгийг чи хаанаас гаргаж өгөх юм? Тийм учраас зүгээр компани л торгочихвол яасан юм бэ? Миний банкны хороон дээр гаргасан санал банкны хороон дээр унсан байгаа. Тэгэхээр гişүүдтэй хандаж хэлэхэд бол энэ давхурдлыг бол зайлшгүй арилгах ёстой шүү. Нэг зөрчлөөр хоёр хариуцлага хүлээнэ гэдэг бол өнөөдөр дүнгиж компани болох гэж явж байгаа, стартап хийж байгаа, явж байгаа жижиг дунд үйлдвэрлэгч нар бол арай ахтнаа. Арай ахтаа шүү. Тэг өнөөдрийн ярьж байгаа зөвлөлүүд чинь одоо бизнес хийх чагаа залуучууд сонсчод одоо бизнес хийн гэдэг тэр стартапаа эхлүүлнэ гэдэг бодол бол байхгүй л болох бах та. Татвар төлөгчдийн одоо бааз хүрээ нэмэгдэнэ гэдэг бол улс орны эдийн засгийн ирээдүйд бол маш том үзүүлэлттэй гэдэг та бүхэн мэдэх байх. За, би дараа нь тодруулъя. За, Нямбатар гүшүү хариулъя. Ардынас эдрэг хариулъя. За, ардынас эдрэг. Банкны орон дээр хариулж болно. Аж ахуй нэгжийг торгох торгуулийн хэмжээ 100-аас 200 сая байж болно гэсэн хуулийн заалт байгаа. Гэтэл бол 200 саяар торгосон нэгч заалт одоо бол энэ хуулийн дотор байхгүй. 100 саяар хамгийн дээдл нь явж байгаа. Нэгдүгээр асуултын тухайд. Хоёрдугаар асуудал эрх хасах, урьдчилан сануулах, эрх хасах зөвшөөрөл өчнгөө болохоос өмнө урьдчилан сануулдаг ийм зүйлийн зохицуулалтыг хүлд тиймэр байна гэж. Одоо төрийн гинжлэлтийн тухай хуулиар зөвлөн туслах чигүүрэг гэж явдаг. Энэ салбарын хяналтыг хэрэгжүүлж байгаа байгууллагуудын тухайд төлөвлөгөөт хяналт
өөрчлөсөн хяналтууд бол хийгддэг, нөхцөл байдлыг үнэлдэг. Төвнийхөө хүрээнд бол энэ үрсэн сануулгах ажил бол төрийн хэн шалгалтын тухайн хуулиар ялангуяа аж ахуйн үйл ажиллагаа эрхэлж байгаа энэ үйлдвэр үйлчлэгээ эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдтер бол энэ зөвлөн туслах хэлбрээрээ бол очих боломж бол хуулиар байгаа. А энийг одоо энэ хууль тусгах боломж байгаа юу гэвэл бас байгаа. Одоо энэ бол эхний хэлцүүлэг, хоёрдугаар хэлцүүлгээр байнгын орон дээр дахиад санал гаргаад 3-2 дэмжих юм бол энийг хуулиуд хийх боломж байгаа. Нэгт хоёрдог нь бол энэ дээр бид нар яг ямар чиглэлийн үйлдвэрлүүл ажиллагаан дээр байх вэ гэдгийг бас анхаарчсахгүй бол үрсэн сануулгах гэдэг ч юм уу, эсвэл эрхийн насны, эсвэл үрсэн сануулсны дараа асна гэдэг бол нэг талдаа хүний амь нас эрүүл мэндэд аюул занд учруулсан үйлдвэрлүүл үйлчлэгээ эрхэлдэг. Нөгөө талдаа байгаль орчин ноцтой үйлдвэрлүүл үйлчлэгээ эрхэлдэг. Энэ зүйлүүд дурсан сануулж ийн гэж эхний удаад нь толгойг нэлээ өнгөрдөг. Хоёр дахь удаад нь тэрнээс улбалаад хүний амь тэрнээс илүү их хохирлыг бид нар амсуул яах вэ гэдэг юмыг бодтооц. Ямар үйлдвэрлүүл үйлчлэгэн дэр байх вэ гэдгээ харж хийхгүй бол бас заавал үрсэн сануулж ийж юм шатлсан ийм арга хэмжээний төрөл болгоо оруулчих юм бол бас энэ дэр бол завхрал үүсэх юм талтай. Тэгэхээр энийг бол наан цанаа энэ хуулийн зохицуулалт дахь харах хэмжээнийхээ юу харж ийж бид нар шийдэх ёстой гэж байна. За энэ баримтчлах асуудал тэр гурван заалт дээр одоогөр бол баримтчлах асуудал явж байгаа. Энэ бол хуульч захиргааны хариуцлагын тухайн хуулиар явж ирсэн замын хөдөлгөөн ч гэдэм үү. Жижиг хэмжээний хулгай гэдэм үү одоо. Ийм зүйлүүд төр байж байгаа. Энэ бол энэ хэлбрээр явна. Цагта шүүхээс баримтлахаар хэмжээ авдаг энэ заалт хэрэгжиж явахд бол болохгүй болов уу гэж зүгээр. Одоо бол мэдээж байнгын ороо дараагийн хилцүүлэг орно. Энэ дээр бид нар бас нэг зүйлийг бас их болгоомжтой арга шүү дээ. Энэ хулгай жижиг хулгайгаа бас хамаагүй 50 алдчих вий дээ. 30 хоног баримтлуулдаг нэрштэй энэ амьдралын зан үйл болцсон амжиргааныхаа их үүсвэр болгож бүр хулгай хийжээж амьдрдаг тийм зан үйл хөвшил суудсан хүмүүсээ бид нар ингээ нэг баримтлсан болоод 30 хоног төр тижээгээ явуулаад гэдэг юм хэлбэр лөө бас явуулаад байгаа нь буруу байх гэж харж байгаа. Энэ байнгын орон дээр эцсийн хэлцүүлэг бас энийг дахиж судлан шүүхээс бас тодорхой судалгааны зүйлүүд бас хийгдэж байгаа. Энэ бүгдийг авч үзнэ. Аж ахуй нэгж байгууллагыг торгох, захирлын давхар торгох, эсвэл түүнд ажиллаж байгаа хүний давхар торгох асуудал дээр таны гаргасан байнгын орон дээр гаргасан сандыг би хувьдаа бол дэмжсэн. Гишүүнийхээ хувьд би дэмжсэн. Харамсалтай нь энэ олонхын санал аваагүй. Энэ бол шийтгэлийг давхар оноож байгаа хэлбэр мөн. Хэлбэр бол мөн. Хүний буруутай үйл ажиллагаанаас болсон уу? Эсвэл аж ахуй нэгж ашиг олгох зорилгоор энэ үйлдэлийг гаргасан уу гэдэг бол ялгаж салгаж авч үзэхгүй бол энэ дээр бол шийтгэлийн төрлийг давхардуулаа олгоно. Эсвэл аль нэгэн авч үлдэхийн тулд энэ дээр одоо аж ахуй нэгж үуч гэдэг юм уу? Энэ хяналтын чигүүр хэрэгжүүлж байгаа байгууллага Гамбатар гишүүнд 1 минут өгье. За, хуульчин байнгын хороон дарагд баярлалаа. 100 сая. За, би тэр 100 саяг бол сайн мэдчихэж байгаа. 200 саяас байхгүй гэдгийг бол сайн мэдчихэж байгаа. Гэтэ 3-ын 4-р залтар чинь 200 сая хүртэл торох боломж байгаа гэдгийг хэлсэн юм аа. 100 саяг юу гүндэс тогтоосон бэ гэдэгт хариулж өгсөнгүй. Яг юу гүндэслээд 100 сая гэд бол тавьчваа гэж. Сануулгах арга хэмжээг оруулж болно гэдэг дээр гишүүд маань сануулдаг одоо би ойлголоо. Гэхдээ ерөнхийдөө зүгээр яг заримд нь сануулж болно, заримд нь сануулж болохгүй гэж байгаа юм байна. Тэгээ тийм байвал одоо сануулах боломжтойд нь сануулж өгөөч гэж. Сануулаач, дараа нь хориоч, дараа нь торгооч ээ. Шууд битий торгооч ээ. Өнөөдөр энд хүн хэцүү цаг үеч аж ахуй эрхлэгч нар аварж байгаа шүү гэдэг хэлье. Баримтчлуулах хаана хорих вэ гэдгийг хариулсангүй ээ. Баримтчлуулах хаана хариулах вэ? Хаана орих гээд байгаа юм бэ хэлж өгөөч гэж. За, тодруулганд нь хариул. За, баямт гэсэд. За, Гамбатар гишүүний асуулт нариулъя. Тэр торгох 100 саяын шийтгэлгээ ярьж байгаа. Ер нь бол энэ хуулиар өнөөдрийн захиргааны хариуцлагын тухай хуулиар ногдуулж байгаа торгох шийтгэл маань 60% багассан. За одоо бас үйлчлэгч байгаа хуулийн торгуулийн нэг жиг 2000 төгрөг нэг жиг 2000 гэж тооцдог байсан бол 1000 болгоод 2 дахин бас торгуулийн нэг жиг бууруулсан байж байгаа.
За тодорхой жишээн дээр хэлэх юм бол жолоочийн тээврийн хэрэгсэл даатгалд хамруулдаг бол одоогийн хувьдаар 500 мянган төгрөгөөр торгодог байсан бол 25 мянган төгрөгөөр болж та 20 дахин багассан байгаа. А гэх мэтээр үзэх юм бол үндсэндээ тэр торгуулийн хэмжээ маань буурсан. Бас өнөөдрийн эдийн засгийн нөхцөл байдал ард иргэдийн амьдралтаа бас уялдуулж энэ нөхцөл байдлыг бас судалж харж үзсэн байгаа гэдгийг бас хэлье. За мөн одоо урдлсан сэргийлэх, зөвлөх, туслах үүний дараа одоо хариуцлах тоос асуудлыг яриач гэж. А төрийн хяналт шалгалтын тухай хуулиараа бол үндсэндээ энэ одоо бололцоонууд бүгд нээлттэй байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо төрийн одоо яг нэмэх үү? За бием цогт шинийн хроник өгдөө. Төрийн захиргааны байгууллага тухайлах юм бол одоо мэрэгжлийн хяналтын байгууллага байдаг шүү дээ тийм үү? Гэдгээс ахуулаад үндсэндээ тодорхой хэмжээнд хуулийн этгээд аж ахуй нэгж иргэд дээр зөвлөх, туслах тийм үү? Урдсан сэргийлэх чиглэлээр тодорхой одоо төрийн хяналт шалгалтаа явуулнаа. За үүний дараа гаргасан зөрчил тэр үйлдэл дээр нь зөрчил шалган шийдвэрлэхүйн үйл ажиллагаа явагдах юм. Явагдах юм. Ийм байдлаар бас тодорхой бас цааг ялгаатай гэдгийг бас танд бас хэлье. А ер нь бол энэ хуулийн зорилго маань ерөөсөө нэг торгох, шийтгэх, хариуцлах тооцоохыг урьдчилан болгох гэдэг биш. Хамгийн гол нь хуулийн тодорхой тийм хариуцлагын заалт орж ирж байгаа нь тэр хуулийг хэрэгжүүлэх тэр зөрчил үүлдэгдэхгүй байх түүнээс урьдсан сэргийлэх энэ боломж бололцоо болгож байгаа юм л да. Хэрвээ ямар нэгэн зөрчил гэмт хэрэг үүлдэг бол тэр хүнд ямар ч хариуцлагын тийм үү торгох, баривчлах одоо бас эргүү хариуцлах хүлээлгэх үндэслэл байхгүй шүү дээ. А тэр үүднээсээ бол энэ бол бас нэг тодорхой зөрчил гэмтрэгээс урьдсан сэргийлэх үүднээс энэ хуулийн бас тодорхой санкцуудаас орж иж байгаа гэдэг та бас зөв ойлгороо. За 100 сая төгрөгөөс дээш торгох шийтгэлүүд ерөөсөн 3-4 хүн зүйл дээр байгаа. Тухайлах юм бол газрын цэсны тухай хууль зөрчих, ирээдүйн өв сангийн тухай хууль зөрчих, банкны тухай хууль зөрчих. За дээрэс нь гайлын тухай хууль зөрчих гэсэн одоо ийм тодорхой зүйл залтууд дээр 100 сая хүртэл төгрөгөөр одоо торгох аж ахуй нэгж байгуулгыг ийм санкц байгаа. Өөр юусе байхгүй. За энэ дээр нь юу байгаа вэ? Газрын цэсны тухай хууль дээр тийм үү? Ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмш дотоодын боловсруулах хүмүүс дээр хангах үүргээ биелүүлээгүй, эсвэл биелүүлэх санаатгаар зайлсхийсэн. Өөрөөр хэлбэл нийтийн эрх ашигын эсрэг бензин шатахууны үнийг тийм үү зориудаар санаатаагаар нэмэгдүүлэх ийм одоо үйл ажиллагаа явуулсан болвол тэр аж ахуй нэгж дээр 100 сая төгрөгөөр торгох одоо шийтгэл оногдуулнаа гэж